Хүмүүс тэгээд 2015 онд бүгдээрээ балаа авна. Тэгээ яг одоо бас дараагийн уран бүтээлийг дуулах гэж байгаа хүн хэн бэ? За одоогоор би дуулна. За ямар дуулах гэж байна? Kenny Rogers-ийн She Believes in Me гэдэг классик төрлийн дуу байгаа. Тэгээд энэ дуун дээр болохоор cover гэхээр хүмүүс нэг дуугаа эвдэж дуулна гэж ойлгодог. Яг классик төрлийн эсвэл jazz төрлийн дуун дээр бол бас хамаагүй эвдэж болдгоо. Яг тэгэхээр энэ дуу чинь өөрөө мэдрэмж шингэсэн дуу. Тэгэхээр дуугаа хамаагүй эвдэжгээд нөгөө мэдрэмжээ эвдээд. Тэгэхээр нөгөө үзэгчтэй хүрж байгаа, сонсогчтой хүрж байгаа тэр мэдрэмж нь байхгүй болчдөг. Ийм талтай. Тэгээд Kenny Rogers-ийн She Believes in Me гэдэг дууг тайлбарлая. Ер нь л дандаа классик чиглэлээр дуулдаг уу? Би болохоор ер нь классик тэгээд jazz ийм чиглэл. Ер нь царайцсан ч гэсэн классик юм байна. За ингээд классик залуугийн бүгдээрээ гайхалтай уран бүтээлийг сонсъё. Тэгээд бүгдээрээ дуулаад дууссан дараа гээд уулзъя та. She lay sleeping. Stay out late at night and play my song. Sometimes all the nights can be so long, and it's good when they finally make it home. All alone, while she lay streaming. Try to get undressed without the lights. Quietly she says, "How was the night?" And I come to her and say it was alright, and I hold her tight, and she believes in me. I'll never know just what she sees in me. I told her someday if she was my girl, I could change the world with my little song. I was wrong, but she has faith in me, and so I go on trying faithfully. Who knows, maybe on some special night, if my song is right, I can find a way. While she is waiting, I stumble to the kitchen for a bite. Then I see my old guitar in the night, just waiting for me like a secret friend. There's no end. While she lays crying, I fumble with a melody or two, and I'm torn between the things that I should do. She says to wake her up when I am through. And she believes in me. I'll never know just what she sees in me. I told her someday if she was my girl, I could change the world with my little song. I was wrong, but she has faith in me, and so I go on trying faithfully. Who knows, maybe I'm so sure tonight, if my song is right, I can find a way. While she waits,
За. Ямар гоё дуулд юм бэ? Түрүү Арифта чи нэг надаас асуужсэн шүү дээ. Шинжлэх уур амьсгал оруулдаг зүйл юу вэ гэхээр яалтчгүй шинжлэлийн дуунууд юм байна. Тийм байна, тийм ээ? Шинжлэлийн дууг сонсохоор бас гоё уур амьсгал ордог. Оруулж чадлаа. Дуулж явахдаа бис яг царины хөрөлн хараад зогсоодсэн байхгүй юу? Үнэхээр гоё классик тэр харж инээж минэж байгаа бол гоё юм байна. За тэгээд харин яг одоо та бүхэн 1936 дугаар дээр хайртай хүмүүстэй мэдчилгээг дэвшүүлэх боломжтой. Тэрний ардаас бас манай cover дуучид маань дуулах болно тийм ээ. За тэгээд дараа нь бас дүлгөөн маань дуугаа хөрөх болно. Тэгэхээр дүлгөөний дуун дээр та бүхэн бас хайртай дотны хүмүүс хамт олондоо бас шинжлэлийн баярын мэдчилгээг дэвшүүлэх боломжтой өөрийнхөө дуу хоолойгоор. За. Холбогдсон уу? Үгүй ээ. За бид ярилцчих уу? За тэгээ. За дүлгөөн. За дүлгөөнийг өмнө харж ирсэн байна. Би бас өмнө юниверситет орж исэн гэсэн юу гэсэн бэ? Тий, ер нь багасаа 1 2. Ярэ. Багасаа тэмцээн оролдоонд ер нь бол идэвхтэй оролцдог байсан. Тэгээ мөрөөдөлтөд хүрэхийн тулд бас тэмцэх хэрэгтэй. Тийм учраас ингээд өөрийгөө хөгжүүлэхийн тулд бас нэлээд оролцож ирсэн. Тэгээд зургатаар харсан байж магадгүй. Тийм үү. Зургатаар харсан юм шиг байна тий. Тэрнээс гадна бид нэр бас нэлээд олон сайн дурын үйл ажиллагаа, хандивын тоглолт тэнгисдэр гэхэд бид нэр 3 өдөр. Гэтэ нэг нь болохоор тустай хандив тоглолтсон. Нөгөөх нь болохоор нэг тоглолт болохоор тустай тоглолт. Нэг нь болохоор 2 өдрийн тоглолт байсан. Тэнгис кино театрээр хандив тоглолтууд хийжсэн. Тэгээд хүүхдийн баяраар хүүхдүүдэд баярлуулад асрамжийн газрын хүүхдүүдэд сайхан л ихэд өнгөрсөн 7 хоногт бид нэр 21-р хорлын тэнд байдаг, ханаа мэлэлж байдаг Эрдэм төвийн асрамжийн газрын хүүхдүүдэд шинжлэлийн зохион байгуулалтанд тусалцаад тусалцаад мундаг манай залуучууд ер нь бол тэгдэж штэ. Бид нэр яг мэрэгжлийн дуучин биш ч гэсэн хэрвээ бидний дуу хоолой ямар нэгэн сайн зүйлд хэрэг болж чадчихлагаа бол бид нэр цаашаа өргөжлүүлээд дуулаад байж болно л. Би ингэж бодд юм а. Заавал мэрэгжлийн, заавал тэр соёл урлагийг сурвалж юм те гадаад сургууль хөгж ирсэн уран бүтээл гаргадаг юм биш үстэй. Тэ өөрөөсөө үнэхээр сэтгэлтэй дээрэс нь хүмүүсийг байлдан дагуулж гоё уран бүтээлийг гаргаж чадж байгаа бол зүгээр инженер мэрэгчлээ ч гэсэн дуулж болно. Тийм ээ? Тийм. За, холбогдож байна уу? Үгүй ээ. Холбогдоог байна уу? Дугаараа бас дахиад хэлчихэ дээ. 1919 36. За 1919-36. За тэгээд би бас нэг зүйлийг бас л нэг асууя гэж боддог байсан. Энэ нэг дотор ингээл нэг хөтлөгч юм чинь асуулт боловсруулаад явж байгаа хөхгүй дандаа. Тэгээд хамгийн хөгшнөөс нь асууя. Тэгвэл өөрөө тэгж тодорхойлс. Би бол хамгийн хөгшин гэдэг гэсэн. Тэгээд ер нь бол яг хөгшин гэхээр бас үгүй маа. Манай Ахмад бас биднийг үргэлж тандаа. Бүр Ахмад болоо явчлаа. Настан гэх гээд нэг юу. Мэндэ мань болохоор зэрэг ер нь бол манай ахлагч. Тийм бид нарыг одоо үргэлж одоо энэ хэрэгтэй шүү, одоо тэг хэрэгтэй шүү гэд бид нарт үргэлж санаа тавиад залгах нэгэн лөө залгаад тэг үргэлж та нар цагтаа цуглаарэ гэд байнга бид нарт санаа тавьж идэг хүмүүс байгаамаа. За тэгэхээр бид нар дуудлага ирж байна. Бацдаг хүн байх хэрэгтэй тийм ээ. За авъя. Дуудлагыг авъя. Байна уу? Байна уу? Байна. За амралтын өдрийн мэндийг хүргэе. За хинд мэдшгээ төвшүүлэх вэ? За авчлаа. За утсан тасарчих шиг боллоо. Гэтэ үзэгчд маань нэг зүйлийг анхаараарай. Зугтны дуу багсгаад уцаараа бидэнд ярих юм бол цаг завыг хэмнэх болно. Тэгээд яг одоо нэг мэдчилгээг аваад дөлгөөнийг би хамгийн сүүлд нь дуулуулмаа сагдаад байгаа байхгүй. Яг тэгэхээр нэг дөлгөөнийг бас би дуулжааг харж ирсэн байхгүй. Тэгээд хамгийн сүүлд нь дуулуулмаар ч юм шиг санагдаад байна. Гэтэ одоо дуулах юм уу? За дахиад дуудлага хийж. За тэгвэл юу авъя? Мэдчилгээг авъя. За тэгээ. Байна уу? Байна сайн байна уу?